одоо жинхэнэсээ төвлөг inspiration series эхлүүлээ. Hype юм хэлчихэ. За юуны өмнө бидний урилгыг хүлээж аваад өнөөдөр live session хийж аваад баярлалаа. Тэгээ та манай хүүхдэд зориулаад өөрийгөө танилцуулаач. Намайг шанхлын чамдус юм аа гэдэг. Одоо нэрвэр сурвалж хоёрдугаар курс сурч байгаа. Та нэрвэр ихэд мэдж байгаа юм байна уу? За мэдгүй байгаа. Окей. Иншалт асуух бах тий. Ерхийдээ өөрийгөө богинохад би Tomujin gap program 2016 онд явуулсан. Одоо миний гад сурч байгаа. Одоо интегт хийж байгаа. Тэгээд сурвалж маань өөрөө дөрвөн цагтын болгон өөр орон нутгийг сурдаг. Тэгээ хоёрдугаар курсын хоёрдугаар семестрийн интегт Хайдраабад явах гэж байна. Одоо энэ мэдээлэл өгөөд сурч байна. Энэ халуун байна. Yeah. За яг application process-ийн асуулт руу орохоос өмнө ер нь бол хөнгөн Tomujin-ийн талаар асууя гэж бодлоо. Та манай Tomujin-ийн gap program хамрагдчихсан. Тэгээ манай хүүхдүүд болохоор одоо коронавирус гээд карантинтай байгаа болохоор physically орч чадахгүй байгаа. Бибинэ харж амжаагүй байгаа ч гэсэн гэхдээ хүүхдүүд өөрсдөө ингээд тусдаа Zoom meeting хийгээ чатлж матлаад ер нь бол найзууд болоод эхэлсэн. Орсонжаа бүтээгээд эхэлсэн гэсэн үг. Тэгвэл таны Tomujin-ийн програм gap байхдаа хамгийн одоо үлдцтэй гоё турсналжуудаас хаваалцаач. Tomujin юм амьддаг гэсэн өдөр шингүүл. Ялангуяа энэ application process 12 сарын чинь шин харин гэж авахгүй тэгэл арай найзуудтайгаа яг атахаа намайг суугаад тэгээд чинь миний тийм айгуу сонирхолтой дурсамжтай. Би биний хайслаг уншаад нэг feedback ч юм уу эсвэл ингээд ideation хийхэд бас амар сонирхолтой байгаа. Би бинийгээ илүү ингээд бас илүү арай нэг өөр төвшин гэж авах юм хэлсэн. Хэсэг айгуу дурсамжтай. За тэгвэл шууд ер нь application process-аараа асуултууд руу арай харсан чи яах вэ гэж бодож байна. Ер нь урагдлууд бүрдүүлээд тэгээд бэлтгэх амар хэцүү үйл явц байдаг. Би ч гэсэн сая 12 сард өөрөө урагдлаа явуулсан. Тэгээд амар хэцүү ингээд заримдаа болгож байгаа юм шиг заримдаа би ер нь амьдралаа юу хийгээгүй юм штэ гэж готрох үе ч гэсэн амар их гардаг. Ер нь амар тийм emotional roller coaster айгу хэцүү байдаг. Тэгвэл та өөрөө яг application process-ийн талаар ямар хөө байсан тэр experience авалцаж. Yeah, you know application type намайг гайгүй зөвхөн сонсч чадж байна гэсэн чинь тэнд чам манай background I think it's too loud. I think too loud. Is it? Ер нь жоо. The bitch takes it as a jacket. Sorry. Okay, are there is that going on? Okay. Okay, I will move just to be safe. Okay, yeah. Application process-ийн талаар асуусан шүү дээ. Чиний хэлэг яг үнэн айгүй emotional үү шүү дээ. Би ч гэсэн уйлахтай уйлаад нэгт энэгээл айгүй хэцүү үед бас application process яг application дээр явуулж байгаа үед айгүй гарч ирсэн. Тэгээд би яг одоо сурч байгаа сургууль маань болохоор айгүй сонирхолтой. Яа тэгэхээр би хамгийн сүүлд apply хийсэн University Schools руу. Тэгээд манай application process болохоор яг common application тэр бүгдөө биш. Яг өөрийн гэсэн тусдаа application systemтэй. Тэр талаараа бас айгүй өөр. Тэгээ одоо угаасаа та яг бүгдээрээ Minerva-г сайн мэдгүй байгаа гэсэн шүү дээ, тий. Тэр Minerva-г танилцуулаад би тэрний application process-ийн талаар бас яриул арай өгөөжтэй байж магадгүй гэж бодлоо. Манай сургуулийн яг нэр нь болохоор Minerva Schools at KGI гэж явдаг. Minerva Schools гэдэг айгүй шинэ сургууль 2016 оноос ерөнхийдөө эхнийхээ хүүхдүүдийг 2 танга аваад өнгөрсөн жил яг эхний одоо нөгөө 4 жилийн хүүхдүүд нь төгсөөд яг эхний алумнайд нь өнгөрсөн хавар төгссөн гэсэн. Тэгэхээр нэгний шинэ сургууль гэсэн. Тэгээд ерөнхийдөө бол the future of education гэж ярьдаг. Яагаад тэгэхээр манайх
одоо 4 жил сурах хугацаанд 7 өөр хооронд очиж сурдаг. Ерөнхийдөө бол яг Америк сургууль, Сан Франциско based сургууль бүх хичээлээ англи дээр авдаг. Тэнгүүтээ манай сургууль нь яаж энэ боломжтой болдог вэ гэхээр active learning form гэдэг онлайнаар хичээлээ авдаг гэсэн. Бүгдээрээ яг ингээд профессортойгоо нэг 10-аас 15 хүүхэд нэг ангидаа ороод яг live хичээлээ аваад илүү discussion based нэг цаг 30 минут нэг хичээл үргэлжилдэг. Тэгээд тэгж авдаг гэсэн үг. Окей, асуултууд ихнээсээ орж ирж байгаа шүү тий. Тэгээд ерөөдөө бол need client дэлгэхтэй. Тэгэхээр бас тийм байна. Need client дэлгэхтэй. Тэгэхээр бас ерөөдөө хэрвээ сонирхож байгаа юм бол бас application fee байдаггүй. Тийм болохоор ерөөдөө сонирхож байгаа бол би хүмүүс болгоныг аягүй apply дээд үзүүл зүгээр шүү гэж аягүй encourage хийдیں۔ Application process нь болохоор яг өөрөө тусдаа application systemтэй тэгэнгүүтээ яг essays нэг аягүй шаарддаггүй personal statement гэсэн юм байхгүй. Зүгээр өөрийнхөө short асуултууд нь нэг 300-аар 300 хүнтэй ч юм уу асуугаа явцдаг. Тэгээд test scores require хийдэггүй. Ерөөдөө high school scores-аа явуулаад recommendation letter-үүдээ явуулаад ордог. Тэгэхээр бусад Америк сургуулиудаас бүр амар ялгаатай тест скор ч гэсэн ихтэггүй гэж байна. Тэгвэл миний бодлоор сайн сонсоход ингэж бодож байна. Бусад сургуулиуд яг supplement essay зарим нь short ч байдаг. Гэтэ personal statement дээр авахгүй бол зөвхөн short question асуух юм бол яг нэг өөрийгөө илэрхийлж чадхад амар хэцүү биш үү гэж бодогдлоо. Тэр талаар та юу? Би одоо яг application process үе бодохоор аягүй blurry нэгдээд юм ба яаж байгаа ч бол яг тэр би чинь ихэнх ингээд амар хүсчихсэн би чинь Stanford-д амар орно гэж боддог байсан. Тэгэл I got rejected by Stanford. So I'm like okay, it's so sad. Тэгээд ерөөдөө аягүй хэцүү байж аваад нэлээд хідэн сургууль ганц хоёр сургууль ерөөдөө бол тэнцээд нэлээд хідэн сургуулиас wait list-д аваад тэгээд тэнцнүүд нь гэсэн scholarship financially хідэн сайн биш байсан болохоор I also like that was my second gap year. So I was like so sad and I'm like what am I gonna do? I really want to go like study abroad, study in the US гэж бодоод тэгээд би Minerva okay, I'm gonna apply гэж бодоод тэгээд яг үүндээ compared to other like common application зарцуулсан цагаасаа хамаагүй бага цагийг бас хамаагүй бага энержиг зарцуулсан юм шиг санагдав. Яа тэгэхээр миний бодлоор зүгээр application process application-аас нь өөрөөс нь болдог. Манайхан гэдэг юм IQ questions байдаг, математикийн хэдэн бодлогод байдаг. Тэг яг English хэдэн questions гэдэг баха just to see like you can actually speak and write in English. Yeah. Yep. Сая rejected зөндөө бас болсон зарим сургуулиас бас waitlist болсон гэдэг чинь rejection бол угаасаа л жоохон амар ингээл айддаг зүйл. Тэгээд how did it feel to get rejected? Тэгээд одоо rejection letter авлаа гэхэд ер нь буцаад өөртөө юу гэж бодох гэж байна гэх юм уу? Is that really that serious thing or not? Yeah. I think миний бодлоор яг нэг яг үдээд high school-тэй сурж байгаа ч юм уу high school-д нэг төгссөн хүмүүс яг ингээд бүх фокусаа яг ингээд okay би I don't know яг нэг сургуулийг зорилгоо болгоод ч юм уу эсвэл ерөөдөө ямар нэгэн Америкт бол Америкт гэдэг заавалчгүй 100% тэтгэлэг аваад сурнаа ч юм уу тэр бүр ингээд нэлийн хугацаанд ч юм уу ерөөдөө нэлээ яг for a certain period of time main goal-а болгоцсон байдаг. Тэнгүүд ингээд аюул цаг зарцуулсан одоо сургуулиудаасаа rejection авах болохоор угаасаа аюул хэцүү. Бүр okay like what's going on гэмээр амар юм near-sighted болчтой юм шиг санагдсан надаа ингээ rejected асан хүмүүс бүр зарим нь бүр амар stressed, depressed. Тэгээ миний хувьд болохоор I think I was actually pretty okay because яа тэгэхээр эхний жил нь бол би gap year өөрөө яг independently авсан байсан. Gap program авахаас өмнө high school төгсөөд яа тэгэхээр like my family was also okay with that because I was the youngest when I was in high school. And they were like okay, maybe you need to take a break гэсэн мэт. Ихтэй эхний gap year нэг тиймэрхүү байж байгаа. Хоёр дахь gap year яг Tomujinтэйгээ хамт яг их сургуулиудаа бэлдэж эхэлсэн. Тэгээ угаасаа манай гапийнхан өөрсдөөс амар мундаг хүүхдүүд байсан учраас яг ингээл бас одоо яг college нь нэлээд main goal болоод бэлдээд тэгээ бахан rejection letter авах. Угаасаа it's not nice. It's not great. But also like college is not your final goal, you know. I think it's just some bridge to like I don't know, achieve your actual goal in life. There's one. Yes. Зарим хүмүүсийн асуултнаас бас
Үгүй зарим нь яг аппликейшн дээр миний асууя гэж асууж байсан асуултууд орсон байсан болохоор таны бодлоор application process-ийн хамгийн чухал factor нь ер нь юу вэ гэж бодож байна? Энэ асуултууд яг зөв юм а. Та actually миний одоо вебсайт руу ороод ч юм уу ихэвчлэн хүүхдүүд яг okay, I kind of have a hard time trying to explain Minerva to people who have no idea about it. Ороод ихэвчлэн сонирхож болно. Би сумаар явуулсан. Яаж минь chapter болтой. Everyone get тохиргоо. Okay, yes, I got it. Here Yeah, би болохоор common application I also have experience of course. Гэхдээ яг сурвал маань Minerva учраас яг Minerva дээр тулуулаад яриа гэж ботсон. Яа тэгэхээр I think that's more valid. Энэ дээр яг application гэдэг дараад болох юм бол та яг үндэ одоо ч гэсэндээ I think the final round is still 3 сарын 13-нд өнөөдөр хамгийн сүүлийн due date юм шүү. Тэгээ та амжаад apply таваа. Ороод ихэдээ сонирхоод үтх юм бол яг ингээ ороход ихний хуудас болохоор зөвхөн ингээ basic information-ууд авч байгаа, асууж байгаа. Тэнгүүд яг admission center руу орохоор яг ийм IQ-ийн асуултууд, зарим нэг математикийн асуултууд, тэгээ английн асуултууд байдаг гэсэн чинь тэднийг авдаг. Тэгээ тэднийг авч явах хугацаанд you can't really use calculator or like яг тэгэхээр яг screen-ий чинь record хийдэг. Тэгээ яг чамайг юмаа тестээ ч юм уу ингээд юм хүнүүдээ хийж явах хооронд бас яг ингээд чамайг бас record хийж идэг. Яг тэрийг ингээд сайн шалгадаг учраас of course you can't really do any of those. Тэгээд юу өөрийн асуусан мэлээ гэсэн мэлээ. Юу саний хүүхэд гэж асуусан маань орсон зургуултаа яг 100% сэтгэл хангалуун байгаа юу? Таалагдсан бол орсон байх. Гэхдээ ер нь таалагдсан бол орсон байх л та. Гэхдээ илүү анхаарах ч юм уу тиймэрхүү юм байна. Тэр та what the expectation гэж байна. Би бол сургуультай айгүй туртай. I actually can't imagine myself studying at different colleges because манай сургууль угаасаа айгүй өөр тэгээд айгүй I don't know kind of experimental of course I'm шинэ учраас. Гэхдээ there are also so many people who are not super happy about Minerva. Яа тэгэхээр зарим нь айгүй аялах дурггүй, зарим нь болохоор ингээд бид чинь 4 сарныг одоо өнгөрсөн семестр би Сөүл сурсан байхгүй юу. Тийм 4 сарны газар байж байгаа л дахиад нэг чинданаа чирээл эсвэл цүнхээ барайл энтгэрүүл ч юм уу. Тэгээд дараа нь герман, Аргентин гэж жоохон байж байгаа л нүүн тиймэрхүү юмнуудад бас some people are just not really I don't know don't really find it easy to transition from one place to others. So имэрхүүнүүд бас амар хэцүү байлаа. Тиймэрхүүнүүд бас mentally ч юм уу affect их юм бол of course it's going to be really hard. But personally I love traveling and I love just getting to know different cultures. Надад бол яг Minerva is a perfect place to be. How would you describe the community at Minerva? With the people there. Yeah, it's really interesting. Одоо манай сургууль чинь яг эхнийхээ жил нь Сан Францискод бүгдээ амьдардаг. 1 жил бүтэн жил. Тэгээд 2 3 4-р курсээсээ нэг семестр болгоо нэг дэлхийн өөр хотод очиж сурдаг гэсэн. Тэгэхээр эхний жилдээ болохоор нэлээ айгу community сайн үүссэн юм шиг санагдсан. Яг тэгэхээр бүтэн жил нэг хугацаанд нэг газар байдаг. Тэгээд шүүд яг residence hall гэсэн дээр тэмхүү цогц байгуултай common space дээр айгу байдаг учраас common space энэ агуу байдаг учраас бас юм community building event энэ гэсэн амар сайн фокустай байдаг. Тэгэхээр аюул тач байдаг. Гэхдээ ингээд одоо би анзаараад хахад 2 3 дугаар курс руу орохоор ингээд нэг яг юм жоохон friends group-тэй үлдээсэн нэг гарахгүй байх аюул их байд юм гэж харсан. Яа тэгэхээр одоо Сөүлийн residence hall гэхэд ингээд нэг юм аюул spacious тэмүүтэй бас ингээд нэг apartment та нэг өрөөндөө 8 бол 4 ерөөдөө нэг өрөөндөө 4 л амьдардаг гэсэн. Тэгэхээр I don't know it's just ерөөсөө өөр хүмүүстэй interact хийх шаардлага нэг байхгүй учраас зарим хүмүүс ерөөсөө өрөөнөөсөө гарахгүй тэгээ жахал манай хичээл чинь одоо та нар ингээд хичээл онлайнаар авч байгаа шиг компьютер интернет stable интернет байх юм бол ингээд авах боломжтой учраас зарим нь ерөөсөө өрөөнөөсөө гарахгүй семестрийн өнгөрөөдөг хүмүүс байна. Зарим нь болохоор ингээд I'm going to use this opportunity I'm going to explore the city гэл
кафенээс кафе руу ороод нэг газраас нөгөө газар руу ингээл хичээл аваад явдаг хүмүүс ч байгаа. Тэгэхээр I think it really depends on the person, like what kind of community you want to be surrounded with. Friends group of course matters. Yeah. Тэгээд одоо би болохоор friends манайхад ингээд 7-8 яг ингээд of course I have like some close friends. Гэтэ яг тэрнээсээ гадна ингээд энд бас нэг анзаараад байна гэсэн нэрхтэй юм. Манай сургууль өөрөө яг манай анги өөрөө 150 хүүхэдтэй. Тэгэхээр ингээд 150-аар нөгөө явдаг гэсэн. Тэгэхээр ингээд жижигхэн группууд үүсчихээр of course it's kind of hard to like approach different groups of people and stuff. Гэтэ энэ нэг анзаараад гоё юм юу гэхээр ингээд people are really open to hang out with others. They one-on-one айгуу хөсөн хийдэг. That you want to have like breakfast, you want to have lunch with me, or like do you want to go study, or do you want to take, I don't know, I found this cute cafe, do you want to go and take classes there together ч юм уу. Тэмхүүнүүд бас айгуу анзаарахтай. Тэгэхээр бүх классууд нь онлайнаар ордог гэсэн үг үү те? Yes. Би тагтээ screen share хийгээд яг анги маань яаж харагдгийг харуулж болно. Should we do that? Should we do that? Oh, yeah, sure. Okay. I will try to do it. Let's screen share it. Доор нь share content гэдэг нэг юм ногоон юм ба. Okay. Одоо яг сонирхолтой яг нөгөө нэг Америкийн ихэнх сургуулиудаас онлайнаар хичээл авч байгаа. Тэгээд би саяхан өчигдөр сонссон Harvard-ийн яг манай платформыг ашиглаад хичээлээ авахар боллоо гэдэг жаах шиг байсан. Screen Share content гэдэг голынх нь доороо юмуд нь гарч ирж байна. ногоон нэг юм. Yes. Тэнгүүдээ би desktop гэсэн нэрээр. Okay. Тэгээд доор нь дахиад share гэдэг ордог юм байна. Okay, cool. Okay, харж байна та? No. Okay. Okay, I think I have to leave the meeting to be able to leave and come back to be able to share it. Та линкийн сумынх руу явуулах юм бол сумынх ширэлж татгалбаа. Окей, энэ нөгөө манай анги болохоор одоо болцсон. Guys, okay, great. Болцсон. Okay. Та яг миний full screen-ийг харж байна уу? Янз бүрийн chat ч юм уу, эсвэл та тийм нэг буцаад ингэ таглагдаад байгаа байна уу? Үгүй харагдахгүй. Okay. So this is my school. And in dashboard гэсэн болохоор яг ингээд ойд юу болж байгаа гэсэнүүд эндээс харж болно. An assignment to do юм байна гэдэг. Assignment гэсэн page дээр you can see your assignments that you've submitted, and you can also see the assignments that are due. Class assessment. Okay, би яг эхнээс нь okay. If you're going to, for example, this class, имерхүү маягтай ингээд for class угаасаа нэг онлайнаар тэгээд discussion based учраас хичээлээсээ өмнө айгүй уншиж мэдэх юмнууд байдаг. Тэгээ манай хичээлүүд миний авдаг хичээлүүд яхад айгүй их readings-тэй. Тэгэхээр ингээд тэрээр амар сайн ингээд бэлгээд ирсэн байх хэвээр. Эдгээр маань ихэд яг хичээлээсээ өмнө ингээд уншаад мэдсэн байх хэвээр videos ч юм уу байгаа. Тэгмүүд study guide гэдэг хэдэн question өгчдөг. So you can like kind of guide yourself when you're doing your readings. The pre-class work гэдэг нь болохоор яг pre-class work, not after class homework. Тэгмүүдээ this is for example манай яг өнгөрсөн economics-ийн миний авсан хичээл байна. Тэгмүүд you can see the resources that you use in class in basic. Тэгмүүдээ you can also watch your class again in the future. For example, like одоо би ингээд буцаад орох юм бол имерхүү байдалтай ингээд хин одоо миний ярьсан хэсгүүд энэ байна. Тэнгүүд ингээд би хинийч ямар ч хүмүүсийн ярьсан хэсгийг үзэж болно. Тэнгүүдээ for example okay. Ингээд одоо жишээлбэл энэ breakout group гэдэг ингээд 2-3-аараа хуваагдаад бас class дундуудаа ингээд явагддаг. Харин main class маань болохоор имерхүү байдалтай. Okay, миний дээр уншаад ах шиг байна. Имерхүү байдалтай харагддаг. Манай class хэд энд нэг 10 хүүхэдтэй professor байна. Тэнгүүдээ ингээд том screen рүүгээ ингээд хэдэн хүмүүс яг currently ярьж байгаа хүмүүсээ ч юм уу ингээд татчихдаг. Тэнгүүдээ ингээд Google Docs, янз бүр яг ингээд Google Docs болон
юмудаа ингээд бас би ангируугаа ингээд шеэрлэх боломжтой. Тэгэхээр яг бүх юм айгуу live, amber interactive явагддаг гэсэн. Тэгээ of course since like all the students have prepared for the classes, like бүгдээрээ нөгөө pre-readings, pre-class work хийсэн учраас бүгдээрээ харьцангуй knowledgeable. Тэгээ ангидаа ирэхэд амар айгуу heavily discussion based байдаг. Тэгээд айгүй cold call хийгүүлж дуудуулна. Би таадаг яг сайн нөгөө SAT хийж яхад бодож байсан. Яг ингээм randomly cold call хийж дуудвал яа тийм хүүхд амар ингээд анхааралтай байх юм шүү гэж. Sorry. Энэ хөө байдалтай явагддаг гэсэн. Тэнгүүтээ нөгөө нэг дүн маань яаж авагддаг вэ гэхээр профессор нь randomly ярьсан юмнуудаас чинь ингээд ерөөдөө дүгнж болно. Нэгдүгээр, хоёрдугаар гэх юм бол англи хэлхээс өмнө юм prep poll, pre-class preparatory poll гэдэг question асуугаад тэрэнд нь 600 characters багтаагаад хариулдаг. Тэгэнгүүтээ бас хичээлийн дараа reflection poll гэдэг ангидаараа тулгуурсан юмнуудаас ингээд for example here based on our discussion blah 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 юм хөө байдалтай. Тэр randomly бичсэн одоо тэр програм бичсэн госноо харуулсан юмнаас юм уу эсвэл ярьсан ангидаа одоо contribute хийж discussion contribute хийсэн юмнуудаас нь автоматар ингээд 1-5 хооронд дүгндэг. Тэгэнгүүтээ so I think it's really nice. For example, if you didn't understand like some parts during the class, you can always rewatch the classes and they of course assignment better. I have so many assignments coming. Okay, yeah. Тэгэхээр дандаа онлайнаар явах юм бол ер нь профессортойгоо уулзсан, амьдаараа уулзсан гэсэн юм байна. Тий, одоо жишээлбэл яг in person гэж юу? Тий, in person гэдэг тиймэрхүү боломж байдаг болоо. Yes. Ерөнхийдөө бол манай профессорууд нэг ингээд нөгөө global rotation-д байхад 1-2-1-2-2-ороо ирдэг байхгүй юу? Сурагчдаараа visit хийгээд. Тэгээд ерөнхийдөө бол they don't really have to, but like they like doing those. Тэгээд одоо өгн манай нэг сая computer science-ийн маань профессор хэлжсэн боловч coronavirus гэдэг бид авч чадахгүй болсон. Yeah, ер нь бол тиймэрхүү байдлаар л уулздаг. Эсвэл тэгээд нөгөө graduation дээр нь of course like everyone comes. Тэрнээс ерөнхийдөө бол профессортай нэг уулздаг. Тэгээд бас хамгийн сонирхолтой нь манай ихэнх профессорууд ингээд double одоо тийчээдэг. Зарим миний мэдхийн нэг профессор маань Harvard-д нэг нь Stanford айгүй ингээд мундаг сургуульд actually бас давхар хичээл заад юм билээ тэрийг яг ингээд уншаад байсан хэлтэй. Yeah. So yeah. Тэгэхээр Minerva сая 7 улс руу очдог гэсэн ямар улсууд байд юм бол тэгээд өөр улсад очиод яг Minerva-гийн одоо сургууль гэдэг тийм одоо яг dorm ч юм уу те нэг тийм байрлал байна гэсэн үг эсвэл хаана байрлал юм. Okay. Би screen share цогцолоо. Okay, яаж буцаж ирсэн үг асуусан. Тэр дээр нэг stop sharing гэдэг юм байдаг хаа. Yes, I think I did it. Okay, great. За. Манайх чинь болохоор эхлээд эхний жилийн Сан Франциско, угаасаа Сан Францискод бейс сургууль учраас эхний жилээ бүтэн 2 семестрээ Сан Францискод сурдаг. Тэгэнгүүтээ 2 дугаар жилийнхаа эхний семестр нь South Korea, Сөүлд байдаг. 2 дахь семестр нь болохоор энтхийн Hyderabad гэх хотод байдаг. Одоо миний байгаа газар гэсэн. Тэгээ 3 дугаар жилийн эхний семестр нь болохоор Германы Берлинд. 3 дугаар жилийнхаа 2 дугаар семестр нь болохоор Аргентины Буэнос Айрес. Тэгээд 4 дугаар жилийн эхний семестр нь Лондонд, UK Лондон. Тэгээд хамгийн сүүлийн семестр нь болохоор Тайваны Тайпейд байдаг. Тэнгүүдээ төгсөхдөө мэдээж Сан Франциско руу очиж төгсдөг бүх. Нэг сар орчим буцаад Сан Францискод очиж амьдраад төгсөл өнтрээ хийдэг. Яа. Тэгэхээр ийм олон газруудаар очиж сургахынх нь одоо зорилго нь юу юм бол? Яа. Одоо яг би нэг царилтаа тэр талаар ярьж ирсэн. Яг үүндээ what's the point of studying like different places? Kids одоо манай сургууль би screen share хийх болсон дээ. Thinking creative 5 юмыг ингээд гол зорилгоо болгодог байхгүй зөвхөн academic. Okay, яаж хэлмээр юм бэ? Шийдэ болохоор I think you guys also know, I think Batjah also talks about it a lot. Яасан зөө хідэнаас хойш 1700-аас хойш the way people teach or the way people are taught hasn't changed at all almost, right?
Гэтэ яг үндэ бусад бүх юмнууд хөгжөөд байна. Like it's really like old the model that like expensive universities are like using is really old. Гэт хамгийн ихний argument нь алт юм байдаг. Тэнгүүд харагдах нь болохоор хамгийн гол нь үтсэн юмудаа different context-уудад ингээд apply хийхэд хамгийн чухлаа гэж үздэг. Одоо чинь I don't know. Манай сургууль одоо ерөөдөө бол яг ингээд мэдээж айгаа Сан Францискод амьдрах, Сөүлд амьдрах, Хайдрабад амьдрах мэдээж амар өөр. Гэтэ бүх үтсэн юмараа ямар нэгэн problem solve хийхэд айгүй өөр контекстууд байгаа учраас шинэ асуудлууд гарч ирнэ. Тэрнээсээ шинэ юмнууд сурна. Энэ нь болохоор a really great opportunity for like students to really learn and improve themselves гэж үздэг. Тэгээ of course like traveling is fun and just үнэхээр яг зөвхөн travel хийгээд бас хүмүүгээр айгүй юм сурдаг, right? So I guess like those are also a plus. Онлайн хичээл авахын сул тал нь юу гэж бодож байна гэж хүмүүс асуусан байна. What is the advantages and disadvantages? Онлайн хичээл гэхээр нөгөө хүмүүс амар passive юм болов уу гэж зарим хүмүүс боддог юм шиг үлээ. Гэтэ яг энэ нөгөө active learning forum гэдэг forum манай платформ гэхлээр you gotta be like really concentrated and focused байх хэрэгтэй. Яг you can always cold call anytime. Тэр зүгээр яг айгуу сансаад байж хэрэгтэй. Тэнгүүд ингээд том нөгөө class discussion ч юм уу семинаруудад сухад ингээд I don't know, like when you're super tired sometimes like you just wanna sit behind it, maybe take a nap, right? You can't really do it at Minerva because as you guys saw, class size is really small and нөгөө professor-ийн талууд бас нөгөө платформ дээр одоо дима тэдэн секунд ярьсан байна, тэдэн минут ярьсан байна. Одоо Tomujin тэдэн минут ярьсан байна ч юм уу тэмхүүнүүд нь айгүй харагддаг. Тэр яг тэмхүүнүүд ингээд багтаад ирэхээр профессор натматаар ингээд профессор тэтэн одоо тэрийг cold call хийгээрэй гэдэг айгүй дууд юм шиг үлээ. Тэнгүүд ингээд амар zone out хийсэн байхад okay what do you think about it дима гэлтэхэд гэл амар мэдээж ямар have no idea байхгүй тулд айгүй сайн анхаарлаа төвлөрүүлээд байж байгаа хэрэгтэй. Тэгэхээр I don't know for now like it's working for me. Гэтэ нэг сул тал нь гэх юм бол I don't know people who want to be doctors or like people who like need to work in labs. Манай хугаас яг physical resources айгүй багтай. Түрүү асуусан шүү дээ тийм нэг яг энэ нөгөө 7 хотуудаа зөвхөн residence hall гэж байгаа. Тэрний юу гэхээр зүгээр л амьдрах яг residence hall. Тэрнээс биш амар тийм том libraries ч юм уу, fitness ч юм уу тэгээ campus шиг campus cool гой dining hall энэ төр бол манайд байхгүй. We gotta figure out our own food, own like gym or like library and stuff. So it's a great opportunity I think for me to like actually engage with the city and like just immerse in the culture, in general. Yeah. And Тэдний сул тал нь хэм бол яг түрүүний хэлсэн шиг лабораторид ч юм уу эсвэл ямар нэгэн аюул одоо physical resources хэрэгцээтэй үед хүмүүстүүдэд жоохон хэцүү байдаг юм шиг үлээ. Тиймдээж also just depending on the person I've also seen so many students really struggling with their academics or just in general like амар anxious байх ч юм уу те хичээлийн ангийнхаа хичээлийг авч яхад яа тэгэхээр I don't know like professor might call me like anytime гэж ботснаас ч юм уу so just in general they kind of when they find the classes or the topics really hard they get like really stressed and ийм нэг юм cycle орчт юм шиг байгаа яг өөрөө амар ингээл anxious болоод тэр нь угаасаа kind of prevents you perform well and like it's a cycle downward айгу хэцүү байдаг хүмүүс байдаг. Гэхдээ ихэдээ бол overall like mini personal experience that I go positive and I feel like it's working for me and but also I heard that like really complex I don't know mathematics юм уу physics I go complex юмудыг зөвхөн discussion based юм уу хийхэд айгүй хэцүү complicated тийм болохоор тиймэрхүү юмнууд бас I think some students find it really hard and they really need to need someone actually standing there and like яг ингээд нөгөө бүх юмыг нэг бүрчлэн тайлбарлах хэрэгтэй юмнууд байхад бас жоохон айгүй complex abstract topic хэцүү байд юм шиг үлээ. Yeah. Okay,
миний яриа ойлгомжгүй ч юм уу байх юм бол шууд надад бичээд лавлаад асууаарай за. Can you guys hear me? Okay. Өөрөө улсуудаар явж байгаа сургуулиас зарлан гадгүй гэж асуусан байна. Ихэд болохоор би яг нөгөө сургууль маань нийт blind учраас одоо чи нийт blind Америкийн сургуулиуд нь хэдхэн байна штэ Harvard, MIT, Yale гэдэгснээр чинь өөрийн ямар сургуулиуд гэдэг үлээ хэдхэн сургуультай тэрэн дээр гадна одоо Minerva байгаа гэсэн үг. Тэгэхээр мэдээж нийт blind учраас as long as you can get accepted, you can get full scholarship/financial aid. Тэгэхээр ирэхдээ бол дайггүй. Гэтэ мэдээж яг нэг улсаас нөгөө улсууд руу явах одоо онгоцны тикетний хазагтлыг ч юм уу өөрсдөө гаргах хэрэгтэй болдог. Та би юм яриадсэн чинь миний майк мьютлэгдсэн байсан. Okay, no worries. Okay, yeah. Тэгэхээр нийт план сургуулиуд амар бага байдаг. Amherst, Harvard гэж хаялсан тийм ихтгэл сургуулиуд байдаг. It's very cool that шинэ сургууль бүртлөө нийт план хүүхдүүдэд амар их боломж олгож байгаа гэсэн үг. Very glad to hear that. The Minerva-гийн таны short question асууж хаад ямар хөө асуудал асууж ирсэн бол ер нь ямар хөө таны яг ямар зан чанарыг чинь таалж авсан бол гэж та өөрөө бодож байна. Ер нь ямар хүүхдүүд хайд юм. Yeah, I think Minerva is really like for specific people, like independent, гэсэн мөртлөнгөө kind of proactive хүмүүстэй аягүй зориулагдсан болоо гэж боддог. Ерөөдөө яг нэг хүмүүстэй яг сургуулийнхаа хүмүүстэй ярьж байгаа ч гэсэндээ дандаа нэг тэмхүү юмнуудыг бас ярьж идэг. Тэгэхгүй л угаасаа like people find it hard. It's really hectic and you gotta like, you need to balance your life. And not everything is provided to you like other colleges. Одоо бусад college-ийн campus амар гоё fancy hall serve хийгээл you can choose whatever you want or like you can like go to the gym яг нэг fitness gym хийн айгуу гоё library даачаа сурна ч юм уу тэмхүүнүүд байгаа шүү тий. Тэгэхэд Minerva-д тэр аль нь ч offer хийдэггүй учраас you gotta be proactive and you gotta like find local spaces and resources to like use them. Тийм болохоор мэдээж амар independent, kind of mature and proactive аягүй зориулагдсан юм байна да гэж хардаг. Okay. Ер нь би ч гэсэн тэгж бодож байна. Яг өөрөө онлайнаар хичээл үзээд багшаа сайн сонсоод ер нь амар independent тэгээд self control сайтай байж чадхаар сурвалж санагдаж байна. Та Minerva-д одоо major сонгосон байгаа юу? Сонгосон бол юугаар сурч байгаа? Yes, би computer science and economics are major хийгээд economics are minor хийж байгаа. Yeah. Манай миний санджаагаар манай хүүхдүүд дундаас computer science-аар явах сонирхолтой нэлээд олон хүүхдүүд байсан. Тэний юу үзсэн бол гэж жоохон харилцаж болох major. Yeah, computer science манай хагийн одоо та яг нөө вебсайт руу маань ороод харах юм бол би та баг хамт харсан дээр би линк явууллаа. Би нэг privately явуулсан. Okay, wait. Everyone. Okay, here. Энд дээр орох юм бол нэг юм зураг харсан 3-ын хүснэгч шиг юм байна. 6 төрлийн concentration авдаг. Ихэдээ болохоор манай сургууль is kind of known by our data science and statistics concentration. Яад гэхээр яг нөгөө нэг айгүй мундаг профессор заадаг. Тэнгүүтээ зарим одоо нөгөө нэг хичээлийн контентууд нь яг хичээлийн яг тэр course-ийн curriculum is designed by the professor, and then that professor has like also written so many papers and like ихэдээ амар айгүй мундаг хүн байдаг. Тэр хүн нь өөрөө заадаг. Тэнгүүтээ нөгөө I don't know, he's just an amazing person. I'm actually taking his class this semester and I might be a bit biased. So he's just great and it's really great. Yeah, манай сургуульд угаасаа хүссэн яг нөгөө major minor хийе авч болно. Хичнээн хаялдаг ч гэсэндээ ингээд дэшний скроллох юм бол Arts and Humanities, Business School, Computational Science, Natural Science, Social Science гэдэг энэ 5 яг нөгөө бусад их сургуулиуд байдаг шиг 5 филд байгаа. Тэгээ өөрөө бас other гэдэг бас юмудаас ингээд choose хийгээд өөрийнхөө major бас бүтээх боломжтой байдаг. Design your own major гэсэн үг юм тийм. Yes, exactly. Нэг нөгөө академиктэй холбоотой нэг юм хэлье
явагдсан байна. Эхний жилийнхаа 2 улирал одоо Сан Францискод багтаа гэсэн. Яг 4 ийм required course авдаг. Тэр нь юу вэ? Яг нэг AH Arts and Humanities, CS, NS, Social Science яг нэг ийм course-ууд авдаг. Яг whatever you're majoring in, you're required to take those classes. So яг cornerstone courses гэж явдаг. Yeah. Тэгэхээр ерөөдөө болохоор яг ингээд communications тулгуурласан эсвэл яг empirical analysis, complex systems энэ гэсэн курсууд байдаг. Which I really like. Гэтэ эдгээр нь бас заримдаа аюу хэцүү байдаг. Яа тэгэхээр like you wanna do like CS, гэтэ you have to take some like AH course, you know, Arts and Humanities course or like иймэрхүү байхад ихэд амар стресстэй заримдаа амар хэцүү юмуд байдаг. Гэтэ I think it's really good that you get to learn those things. Yeah. Таамагтууд өөр Minerva-ийн талаар асуух юм байгаа болов уу? Ямар нэг дандаа таашиг. Өөр чинь юу гэсэн бэ? Minerva ямар зүгээр рекламда даамшигсан гэдэг ахаа юмсан. It's okay. Yeah, I think like Yeah, I think өнөөдөр яг дүү дэхний юм шүү дээ. I think like if you guys are a slightly bit interested, I think you guys all need to give it a shot because you don't have to pay anything and they don't even like, you know, require your test score ч гэсэн байхгүй юм тийм. Actually, yeah. That would be a good experience. Yeah, exactly. Тэнгүүд яг манай нөгөө acceptance rate is really low. It's like 2 намайг ордог жил 1.1. I think it's lower than Harvard, right? Yeah, it is. Тэнгүүд одоо яг нөгөө бүр хэсээд байгаа юм лээ applicants number нь яа тэгэхээр яг одооноос ингээд жоохон танигдаад манай эхний төсөвчд маань гараад ажил дээр гараад ирж яхаад ингээд тэдний дүүнер нь бла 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 ирэхэд тэднэр бас нэлийн одоо Америкт ч байна уу бус орнууд таньж эхэлж байгаа болохоор хүмүүсийн applications хүлээж авч applications нэлээд их байгаа юм шиг байлаа. Гэхдээ I mean it's free so you just need to if you want to you need to apply today. Яг total хэдэн student байгаа вэ энэ жил гинэ? Яг total хэдэн student байгаа вэ энэ жил? Одоо чинь нэг класс оролцоогоор 150 төгрөгтэй гэхээр чинь probably like 600. Тэгээ манай анги болохоор 150 төгрөгтэй. Гэхдээ яг энүүгээр яг ингээд хамгийн дээд хязгаараа 150 гэж тавих гэж юм шиг л яг нэг анги нь. Яг тэгэхээр it's just манай нэг өөрөөр орнуудад байгаа, өөрөөр дэлхийн хотуудад байгаа residence hall нугаас нэг оролцоор 150-аас 70 хүүхдэд зориулсан. Тэгэнгүүт угаасаа I think it's like going to be really hard to like I don't know organize everything. Хэрэг ингээ 300 ч юм уу 400 хүүхэд семестр болгон аялах хэрэгтэй бол. Тэгэхээр ерөөдөө яг хичнээн том болсон ч гэсэндээ ангийн size-а 150 орчим байлгана гэж чинь. Тэгвэл одоо коллежийн хамгийн exciting part-уудын нэг нь бас яг ханы хэлсэн шиг ингээл найзтайгаа dining hall-д гоё хоол идэл тий. Эсвэл яг ингээл campus-аараа гадаа нэг гоё ингээл суугаал сууж муугаад нэг тийм fantasy байдаг шүү дээ. Ер нь бол яг college experience. Тийм байхгүй болохоор жоохон үнэлтэй санагддаг. I think no, that's the opposite. Instead of like, you know, staying at that dining hall for like 4 years, you get to live, you get to experience that in 7 different cities of the world. And I think that's really amazing and exciting, you know. You can just like, yeah, it's just so great. You одоо ингээл харахад баахан энтгэх хүмүүсээр тариулаад суудсан. Энд бараг яг ийм East Asian хүн би ганцаараа ах шиг энэ бас танаа яг энтгэх хүмүүс. Yeah, it's just so interesting and like is a person like personal growth бас амар их байдаг юм шиг санагдсан. Зүгээр л шал өөр cultures, шал өөр environment, хүмүүсийн зан характертай ингээд харилцахад бол харин одоо би бас бусад найзтайгаа ярихад нэг liberal arts college сурч байгаа найзуудтай ярихад of course like they're really great. Гэхдээ яг нэг I don't know. I think it actually like the college in campus нь ч юм уу барилж байгаа сэрийн амар нөлөөлт юм шиг санагдсан. Зарим хүүхдүүд зарим найзтайгаа ярихад ингээд like зүгээр нэг хөдөө middle of nowhere хамгийн өндөр барилгын 4 давхар ч юм уу амар комплекстэй байдаг аахгүй so like yeah it's way in a way yeah
Тэгвэл үнэхээр цар хүрээ. Үгүй. Юу лээ? Viewpoint, perspective бол амар expand хийх юм шиг байна. Just like манай spring-ийн өөрөө угаасаа эрт эхэл гэж авч ирсэн. Тэгэхээр 10 11-р ангиас сурагчид болсон байгаа. Тэгээд тийм. Тэгээд зарим хүмүүс нь I think common application process бас амар сонирхож байгаа байх гэж бодож байна. Because Minerva is quite different application process. Really different. Common. Тийм. Тэгэхээр та яг өөрөө гэхдээ зөвхөн common application-аараа бас явуулж үзсэн туршлагатай юм чинь тэр туршлагаасаа хүүхдүүдтэй хаваалцах хэрэгтэй байгаа. Application process-ын таны хамгийн хэцүү зүйл нь юу байсан? I think it was just the essay. Яг эсэгээр л яг өөрийгөө харуулж байгаа учраас мэдээж you gotta kind of like believe in certain things about yourself or the way you see the world, and you need to write about it and kind of like convince the admission officers, why like the way you think is interesting or like why it matters to you. Тийм болохоор зүгээр яг ингээд миний бодлоор мэдээж бичих эхлэх хэрэгтэй. Тийм мэдээж зарим хүмүүсийг ингээд хараад зүгээр ингээд just for the sake of writing хийгээд идэв шиг санагдав. Тэгхгүйгээр мэдээж яг ингээд би юу хэлэх гээд байгаа юм гэдгийг амар сайн бодоод яг ямар талаа харуулах гээд байгаа юм ч юм уу те яагаад би нэг чахаа юм гэдгээ ихэд болохоор амар сайн бодгол хэрэгтэй юм шиг санагддаг ш. Тэгээд мэдээж of course writing itself helps you think more and I don't know at a deeper level or something. So you gotta start really early and just start writing and then угаасаа бичээд хараа яг миний бодлоор ингээд бодож байсан юмнууд нөөцлүүд нь эсвэл нэрээ энэ тал нь зөв юм лүү гэх яг ингээд I don't know, I think бичих нь өөрөө амар сайн practice for like thinking. So yeah. Yes, college application process бол яг амар self discovery we should sanагддаг тэрнтэй би бас санал нийлж байна. Essay is a crucial part. Everyone says that and everyone I think knows that. Тантуул манайхд ч гэсэн яг яаж essay бичих вэ гэдэг дээр амар confused жоохон байгаа. Тэрэн дээр та to write good essay. I think яг сайн бодгол хэрэгтэй гэсэн. Yeah. I guess like одоо ямар нэг юмны талаар хаад you don't have to write like something really I don't know unique because зүгээр яг ингээд хүмүүс нөө би өөрөө бас амар struggle-даг байсан байхгүй би зүгээр 16 17 8 жил амьдрахтай амар уйдгартай эсвэл амар юм comfortable life-аар амьдрсан юм шиг байна гэж амар бодчихсон байхгүй таад шиг плайд жахтаа Relatable. Yeah. Хүмүүсийг яг уншсан wow like you got through those like hardship or like амар like бас нэгдэл тэгмүүд яг өөрийнхөө уншаар би одоо би бүр ер нь айгу аттай хүн юм байна би хэцүү юм туул үзэх хүн байна ч юм уу тиймэрхүү юм бодчихсон тэгмүүдээ гэтээ тэр нь бол it doesn't really matter. I think the way you see the world is unique itself. Тэгээд мэдээж зүгээр нэг янз бүрийн үйлдвэрүүд холбоод бичхээс илүү яг ямар санаа яагаад ингэж боддیں ч юм уу тэрийг л kind of like эхлээд define хийчээд тэгээд бичээд янз бүрийн experience-үүдээрээ support хийх нь чухал болохоос биш. Тэрнээ зүгээр okay I think it's really cool. I want to write about it and then it might help me, like show that I'm independent or I'm adaptable to what teach but буруу юм шиг байгаа. Тэр зүгээр одоо жишээлбэл I think I know I'm really pretty independent so like maybe like you can start thinking about those things and you can kind of like observe that like why you think this way or you can talk to your friends that like why you're thinking this way as well. Химхүү байдлаар яг ингээд нэг evidence kind of цуглуулаад тэрүүгээр яг story болгож бичвэл аюу зүгээрс нэг юм шиг үл. Тэрнээс биш яг ингээд story аюу гоё cool story олё ч юм уу тэгээ бодоод тах юм бол you're never gonna find it. I think. So be genuine. So what's your nothing? And know what you want to say. Okay. Yeah. Extracurricular activities бас амар чухал гэсэн байдаг штэ. Та ямар extracurricular байсан бол it's not a secret. Can you share with us? Yeah. Extracurricular activities is чухал. Би чинь
би high school-лээ төгсөөд яг нэг жил нөгөө нэг gap year авсан гэсэн шүү тий. Яг тэр зунаа би өөрөө яг өөр хангаа амт төрж өссөн байхгүй юу. Тэгээд би middle school хүртэл өөр хангаад сурч агаад яг high school-ийн Монтуркт сураад тэр ерөөхдөө яг Улаанбаатарт амьдарч ирсэн учраас it was kind of easy for me to apply, or like I always used to go back to Urhanga to see my grandparents and my relatives. I had a place to stay, and then I also wanted to like go back, and I had to spend the summer in Urhanga. High school. I applied for a TEDx youth license. I don't know, for some reason I guess I was really lucky. I can get license approved. I got approved. Тэгээд тэр зунаа TEDx цаан байгуулж исэн Урхангаа хамгийн анхны яг TEDx-ийн цаан байгуулаад volunteer-ийг create хийгээд цаан байгуулж исэн. Тэрнээс гадна high school байхдаа би яг математикийн ханыг багштай хамт математикийн яш бэлтгэх ном, тестийн ном гаргаж исэн. Тэр маань байгаа. Тэгээд яг gap year авч ахны жилдээ би артыг таад мэдэх багтаа одоо айгүй нэлийн сошиалар амар мэддэг нэг ган хоёрыг art gamble sam well known болоод ах шүү лээ. Тэрэнд би яг идрахтай идрах was my first employer. Идрахтай хамт идрах би яг нөгөө I was really interested in finance or investment. Тэмүүтээ I wasn't really sure like what exactly that I was interested in, you know. Яг high school дахад яг үндэ ингээл Америкийн хүүхдүүд чинь econ blah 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 аюу cool course энэ мөрчлөлт авдаг болооч Монголд чинь тийм байхгүй шүү тий. Зөвхөн яг математик яг юм уусан эрүүл мэнд ч юм уу сонирхолтой аюу юм зүгээр textbook based хичээлүүд авдаг. Тийм болохоор зүгээр яг эхний gap year-ээрээ энэ мөрийн нөгөө нэг сонирхлаа жоохон олж мэдийгээд I was looking for internships and I was just watching a lot of videos on YouTube and then so I was just attending events. Тэгээд би яг артад болж ирсэн. I think it was хувьцааны талаар ч илүү. Хувьцаанд яаж нөгөө нэг хөрөнгө оруулалт хийх вэ гэсэн маягтай event болж ирсэн байхгүй. Тэгээд би тэрэнд ороод яг идрах зааж ирсэн. Нэг 10 хүн, 5 хүнд ч үлээ. Аюу зөвхөн. I was of course the youngest in the room. And then I was also pretty active. Like, I got this, and and then after the workshop, I just like approached Ikrah, and then like, I wanna intern at, like, you know, I just kind of asked, we've been intern himeren, and you chamago, biat like whatever, like I know, like I don't really have the skills. I'm really interested in this, and also like I really like you know. Get a really inspiring band people get, you know. I guess I was the youngest, and I kind of was, I don't know, Monголд ч бас internship болоход тухайн үед 2-3 жилийн өмнө гэсэн юм уу да тий. It was kind of a pretty new thing, I think. Like 3-р курсын нөгөө Монгол оюутнууд are required to like do some internship. Тэрнээс өөрөө яг internship зайлах их байдаггүй. Тийм мэдээж Tomujin бас яг internship залуу хүмүүс ингээд тийм туршлага болон өрөг олж мэдэх тусалтай гэж гараад ирснээс биш яг internship гэдэг бол нэг wasn't a thing. Тэгэхэд яг угаасаа you know high school охин яасухаар үгүй гэж хэлж чадаагүй л ахaltaй байдаг гэхгүй. Тэгээд I was able to get that internship and then worked for like several months. Main extracurriculars гэж яг юм бол энэ. Тэгээд би чинь оюуханы актив бас нэг хэсэг хугацаанд явж байсан. And actually my personal statement was kind of about memorizing cards. Wow. Very nice, thank you. Application process again emotional roller coaster гэж ярьсан үедээ үлддэг бөөн болдог. Тэгээд яг тийм амар яг depression ингээл ер нь юу хийж амьдрсан бэ гэж бодож байгаа үеэс одоо яаж буцаж гарч ирдэг байсан гэх юм. Good question. I don't know. I think like when you actually believe in your goal, or like if you, I think зүгээр өөрөө яг ингээд ямар ч юм ер нь хийх гэжсэн их сургуульд ормоор байна ч юм уу те эсвэл би I don't know I wanna
яг нэг юм хийнгээ шийдсэн байх юм бол ерөнхийдөө тэмхүү хугацаанд одоо тэмхүү амар depressing moment ч юм уу ингээд stuck уусаа байх хугацаанд агай богино юм шиг лээ. You can just like naturally, I don't know. It just naturally goes away in a way. Because you just have to do it. So there's no part other of the way. Experience. Exactly. Замгаа алхаар алтаж. Сайн хүүхэд асууж ин хөзрөө хэдэн секунд сэжилдэг байсан бэ? That's interesting. I think my personal record was like I was not the best student. Би яг 2 сар яваад 2 сар явлаа яг тэмцээнд орчихсон гэсэн. Тэрнээс өөр тэгэл би нэг уусаа явж чадаагүй. Миний personal record 42 илүү 37 секунд юм хаа. Speed card. Yeah. Та тэгвэл одоо ингээд буцаж болдог байсан бол application дээр юу өөрчлөх байсан гэж бодож байна. Do you have any regrets or No. Яг үндэ Minerva байгаад айгу happy байгаа яагаад гэхээр I think надад айгу тохирдог сургууль нэг тэгэхээр. Хоёр тэгэхээр I'm actually really glad that I didn't try to get to, I don't know, like scholarship in жоохон муу байсан ч гэсэн I don't know sport хаад бусад liberal arts руугаа ороод Minerva руу apply хийхгүй болох ч юм уу тиймэрхүү юм хийгээгүй айгу баярлалтай яа тэгэхээр тийгээгүй байсан учраас ерөөдөө бол миний яг there was no other good alternative for me at the moment. So I just like, okay, I'm going to apply for Minerva, and maybe if I don't get accepted, maybe I will like, I don't know, come out with something to do. Maybe it might not be a college, something else. Yeah, I'm just happy to be here, I guess, at the moment. Maybe like be able to had college application, personal essay interesting. I feel like I didn't really put too much effort into it. How амар effort энэ гараад исэн бол probably яг тухайн үедээ өөрөө талаа бас maybe would have better understanding of myself. Yeah. What is a misconception that Mongolian students have about US colleges? Yeah, like US colleges гэхэр миний яг like the things that I'm experiencing are very different. Really different. Yeah, it's really different. I can't really talk about actual like US liberal arts colleges or US, just research universities. Гэтэ яг манай сургуулийн талаар гэх юм бол I think зарим хүмүүс зүгээр нэг 2%, 1.8% acceptance rate юм биш тий. Гэ бодонгуудаа амар intimidate хийгээд ерөөхдөө бүр apply та болчих юм шиг байна. So like that's so sad. You shouldn't do that. You just need to apply if you actually want to do it. Intimidation is not great. And what else? Yeah, хүүхдүүд нөгөө бас окей, их сургууль ямар нэг их сургуульд орчих юм бол болоо гэж боддог. Or нэг бодож боддог юм шиг байна заримдаа. Эсвэл 1500 does this score хамбал my life is complete ч юм уу тэгж боддог хүүхдүүд бас байдаг байх. Эсвэл заримдаа үгүй тийм idea орж ирэх юм бол that's not it. No. Yes. You're a whole person. You're not your test score. Yeah. It's more than just a test scores kitchen. People asked about your stats, and if it's not a secret, or хамаатангаас айлтын заралцсан баа хөө миний stats anyway гэхгүй. Би чинь I don't миний би задаргааг нь бол санахгүй. Гэтэ миний SAT 1450 билүү 40 байсан. I mean, I didn't really end up using the test scores anyway because I applied to Minerva and got in. Good. Top score was like $400. Was not the best score. Yeah. Okay. High school. Yeah, high school grades. But I think Minerva no high school grades. Oh yeah, here.
I know one student who was accepted by March-ийн үед яг accept хийсэн байсан хэрнээ high school хасуулийн семестрт айгүй more scored аваад тэгээд he couldn't end up coming to Minerva. Яг Minerva's like you failed your course, you can't really come. Зүгээр яг нэсэн гэтээ би сүүлд нь бас нөгөө application process асууж хаад score matter хийдэгтэй биш. Зүгээр like what Minerva wants is people who, even though like this education you're getting kind of sucks, you need to be able to just go through it, or like зүгээр яг sit down хийгээд амар work hard хийж чаддаг байх хэрэгтэй. Айгүй consistent өөрийнхөө хийгсэн нэг хийх тийм I don't know kind of grit тэгээд байх хэрэгтэй гэдгийг харсан шүү дээ. Нөгөө high school-ийн онлайн lesson. Тэгэхгүй одоо жишээл нөгөө нэг хүүхд шиг okay like I got into Minerva, I don't really care about my high school grades anymore ч юм уу гэж болохгүй. Like who care is kind of what Minerva wants, I think. Гэхдээ Minerva-ийн миний бодлоор high school grades дээр их анхаарал хандуулж байгаа нь is a very smart thing because яг international students-ийн болвол CT score эсвэл TOEFL score болвол яг жинхнээсээ мэдлэгийг харуулахгүй байгаа. Because нэг хэдхэн сар яг apply гэж бэлддэг high school-ийн оноо болохоор яг хэдэн жилийн турш хэрэгжиж гин үгүй гэдгийг indicate хийж болох. Нэгтдэг болохоор I think that's a very good. I think one thing they kind of also say is хэрвээ одоо 100 ононоос л гэхэд if you're getting 80 and if you're comfortable with it like I don't know зүгээр ингээд нэг fail хийгээд байх юм бол байгаа хэрнээ тэрэндээ comfortable байх юм бол is sad гэж боддог шиг байна. It's not like you kind of gotta work to I don't know improve your life, your own life because you actually have the control kind of in a way. So Minerva is a place for ambitious people as well in French. Хэдэн аюу hard working. Хэдэн би хинээс сонсон маань найзаасаа лөө энэ сонсон нөгөө нэг ингэдсэн зүгээр нэг smart хүн 10 hard working хүн байх юм бол of course 10 hard working хүн is a lot better. Minerva doesn't really need smart people. Minerva needs like smart and hardworking people. Yeah. Smart enough and hardworking people, not like Minerva doesn't need genius people. Yeah. За Хүүхдүүд асуухнууд яа шууд нөгөө unmute хийгээд jump хийгээд асууж болно шүү. Тийм. Unmute хийгээд зөвхөн чатар биш зүгээр шууд ярьж болно шүү. Яа, тэгвэл би яг нөгөө нэг сатараа тэгмээ ганцаардч. Gap year авч байгаа хүүхдүүдэд юу зөвлөх вэ гэнэ? Gap year авч байгаа хүүхдүүдэд үү? Gap year авч байгаа гэхээр одоо яг нөгөө нэг gap year аваад дуусч байгаа хүүхдүүд гэсэн үг үү? Эсвэл шинээр авах гэж байгаа хүүхдүүд гэсэн үг үү? Шинээр авах гэж байгаа хүүхдүүд ч байж магадгүй. Ер нь бүгдээр second year gap авч болох хүүхдүүд байж байна. That's a good question. Yeah, when the mini gap years was really not that hard. I know like зарим хүүхдүүд нөгөө нэг гэрийнх нь хүртэл gap year авах гэдэг ойлголттой амар хэцүү шин тэгээд баруун нөгөө нэг сургуульд орж чадахгүйгээс одоо gap year авч байгаа ч юм уу эсвэл хамаатнуудтайгаа ярихад нэг юм амар юм PD харцууд өгөөд байдаг хүмүүс байдаг шиг тэг хамбал хэцүү ах гэхдээ like as long as you know where you're going like it's okay to take gap years and I don't know kind of enjoy it like go explore the country and there's things you've never done before. Би high school багтаа яг ингээд okay юм хийж үзсэн гэж амар боддог байсан юм да. Яг одоо нөгөө нэг internship хийх ч юм уу тийм янз бүрийн cool event-уудад орчихсон байдлаараа хийсэн гэсэн шиг тийм юмхүүнүүд бас айгүй надад сонирхолтой байсан. Яг finally ялангуяа нөгөө манай сургууль Монгол чинь ботаникт амар хол байдаг.
Тэгэнгүүт нөгөө нэг ялангуяа өвөл төвчдэрээ аваад өглөө гараад орой нэг 7 молоо гэдэг рүү хараад you can't really go around. Here's where this definitely okay. I'm gonna attend those events. I'm gonna meet those people. Зэрэг аяга бодчихсон. Тэгээд яг зэрэгээ хийхэд бас аяга сонирхолтой байсан. Just engaging with different people is nice, I think. Also, it's kind of reminded me of how I met with Batchanga at first. Яг би нөгөө эхний гапер авахтаа Williams waitlist болчихсон баггүй. Yeah, I knew that Batchanga was a Williams alumni. Тэр нөгөө би зүгээр Facebook-аар биччихсэн яа. Hi Batchanga. Яг намайг юусэн мэдгүй юм байна шүү дээ. Би өөрөө зүгээр мэднэ яа тэгэхээр I stalked so many like cool and ambitious people who studied US colleges. They Batchanga, hi Batchanga, I got waitlisted at your school. Зүгээр ингээд жоохон энэ зүмрийн асуултууд байна. Уулзаж болохгүй гэд хамяа Batchanga руу reach out Facebook-ийн messenger хийсэн. He replied and then that's how we met. Тэгээд яг тийж хаад Batchanga okay. Тэгээд надад gap year-ийн талаар хэлээд I got convinced. Did you receive the financial aid gap thing? Yeah, I did. It helped me a lot. Tomujin аяга financial aid өгдөө ш. Намайг gap year юм. Манайс Бэнгээс ч гэсэн financial aid авсан хүмүүс юм л байгаа. Yeah. How does your regular day look like at Minerva? Like when did the classes start? Get picture one. Hyderabad, it really depends what time you're taking your classes. Yeah, манай профессорууд ихэнх нь юу Америк, Герман, Бразил ч юм уу өөр хотуудад өөр газрууд байдаг учраас нэг зарим хичээлүүд жоохон орой ч юм уу эрт офер хийгддэг. Миний энэ удирдлагын авч байгаа хичээлүүд юм бол 21 дэх 3 дахь өдрүүдэд 5:30-аас 7:30-аас 9-ийн хооронд авдаг оройны. Тэнгүүдийн 20 дахь өдөр болохоор 5:30-аас 7-гийн хооронд 7:30-аас 9-ийн хооронд авдаг. Тэгээд би яг энэ удирдлагаар 3 хичээл авч байгаа. Оройн 9. No. Оройн 9 хүртэл. Тийм, оройн 9 хүртэл. Тэнгүүд I usually have like so many readings and pre-class work. Тэнгүүдээ I think I don't really like spending too much time on my academics, to be honest. So I try to spend at most 2 hours preparing for one class session. Тэр яг би яг нөгөө олоогчийн хичээлтэй өдрөө яг 5:30 ч юм уу 5 үед яг юмнуудаа эхлээд хийдэг. So it forces me to finish before class. Тэр яг ингээ 2 цаг ч юм уу 2 цаг ч юм уу судлаад хийдэг. Тэгэхгүй болохоор ингээд өглөө 9-өөс ч юм уу тэг өглөө босонгуудаа их юм уу дуусна гэж бол байхгүй. Хэдэн цаг өнгөрөх боломжтой учраас yeah. Тэгэхээр workload ер нь ихтэй. Workload is a lot. Тэнгүүд яг 7 хоног болгон бараг надад л миний авч байгаа хичээлүүдээс шалтгаалаад би бараг 7 хоног болгон нэг assignment-тэй байдаг. Assignment-ууд нь манай сургуулийн assignment нь interesting. LBA location based assignment гэж байдаг. Тэр нь болохоор you are kind of forced to go out and explore the city or like interact with locals. Юм хүмүүс байдаг. Тэгээд би бичих юм уу энэ нэг specific газар очиод нэг I don't know. Судлаа юм уу гэдэг байдаг. Тэнгүүд бас ихэвчлэн яа problem set хөтөл байгаа. Ихэвчлэн Монголын санамжууд байдаг. Тэгэлд яг academics бол аягүй байдаг гэсэн. Гэтэ just need to I don't know, figure your way to deal with them. Тэгээд Nepal-ийн нэг сонирхолтой юм нь civic partners гэж байдаг. Тэр нь юу вэ гэхээр одоо дэлхийн 7 хот болгоно нь Minerva-гийн хүмүүсийг internship хийх сонирхолтой. Аюу олон компаниуд, NGOs, non-profits байдаг гэсэн. Тийм болохоор одоо чинь энэ гэхэд манай зөндөө найзууд civic project хийж байгаа. Тэрний үеийг 7 хотод нэг 10 цаг 10-аас 15 цаг зарцуулаад 7
7 хоног 10-15 цагийн нэг team organization ажиллаад project дээр нь ажиллаад өнгөрөөдөг. Нэрийг бас хийж болдог. I think it's also a really great way to, get experience. Би болохоор энэ өдрөөр project хийхгүй байгаа. Өнгөрсөн semester тэгээд freshman year хоёртаа хийж байсан. Freshman year-т болохоор Museum of Dance гэдэг бүжгийн музей гэсэн interactive Museum of Dance байгуулсан гэсэн амар ambitious эмэгтэйтэй хамт ажилласан. Үүнтэй өнгөрсөн жил болохоор би яг investment VC firm Kakao Ventures гэдэг VC firm internship хийжсэн. The semester I decided not to do it. Yeah. So it's optional. You can do those, or you can find your own opportunity in the city, or you can do those projects, or you can do nothing, which is, I think, also a really nice thing to do. For more, yeah. За хүүхдүүдээс бас сая асуулт ирж байна. За миний шүү. Онлайнаар ордог болохоор хаанаас ч орж болно гэсэн үг үү? Yeah. Ерөнхийдөө онлайнаар ордог болохоор чи интернеттэй, stable интернеттэй газар хамбал хаанаас ч хичээл авч болно гэсэн. Ерөнхийдөө Сөүлд чинь нөгөө нэг айгүй олон cute cafe, coffee shop гэдэг учраас тэндээ тэнгуү газар дээр айгүй явдаг байсан. Энэ болохоор би co-working space зүгээр явдаг. Эсвэл зүгээр яг өрөөнөөсөө заримдаа ажилладаг. Stable интернет аваад. Тэгээд тэр нь бол ханаас хичээл авч болно гэсэн. Тэгээд яг тэр location-ийнхаа тухайн улсаа тухайн хоттой байх хэрэгтэй гэсэн. Яа тэгэхээр it's part of the curriculum. Ах мэрэгчлээ яаж сонгож ирсэн бэ? Би уусаа нэг жахнаас л айгүй математик сонирхолтой байсан. Logical thinking, ерөөдөө numbers. Тийм болохоор ерөөдөө ямар нэгэн математиктэй холбоотой юм байна гэж боддог байсан. That's why би яг ингээ finance гэж яг юу юм, эдийн засаг гэж яг юу юм, what's the difference энэ гэж айгүй явсан гэсэн. Тэгээд одоо болохоор computer science, data science and statistics in concentration хийж байгаа computer science дотроо би өмнө нь яг software engineering хичээл аваад TS and AI гэсэн concentration хийгээд баг өнгөрсөн 7 хоногийн хүртэл боддог байсан. Тэгсэн чинь манай data science-ийн би course энэ нөлөөлж авч байгаа. I just love it. I'm just kind of considering data science concentration хийх лөө гэж бодож байгаа. Гэтэ I'm still debating бодол машинаас асуугаад явчихна. Тэнгүүд that's why I'm majoring in CS and the economics and marketing course авч байгаа. Тэгээд I'm also just interested in entrepreneurship. I think өөрөө ирээдүйд ирэхэд яг өөрийн гэсэн business, өөрийн гэсэн ямар нэг юмтай болохыг боддог. So I'm also taking some business classes in the next 2 semesters. Хэрэв би зөв санаж байгаа бол Spring-ийн хүүхдүүд дотор яг data science сонирхож байгаа хүүхдүүд бас нэлээд байсан. Тэднээс нь raise hand тарчиж болох гэнэ system. I'm just curious. За тэр хооронд нь дараагийн асуулт руугаа бас оруулаад. Өөрөөр хэлбэл тухайн улсын талаар судалсан гэсэн үг үү гэнэ үү? Raise hand гэсэн юм. Тэгээд raise hand гэж байгаа. Модерэ дараад байдаг. Доор нь гарч ирж байгаа үстэй. No. Нөгөө хүүхдүүдийнх нь юун дээр бас байдаг шүү. Доор нь гарч ирж. Хүүхдүүдийнх нь зурган дээр бас гараа өргөцсөн. Cool. 12. 7. Би яг нөгөө songs сурахтаа okay, I'm going to learn Korean гэж бодчихсон байхгүй юу. I didn't really end up learning it. Ерхийдөө бол тухайн орныхаа талаар яг ингээ очихсан жоохон ч гэсэн мэдлэгтэй гэх юм уу, жоохон ч гэсэн
мэдээлэлтэй байгаад ерөнхийдөө зүгээр эхнээсээ илүү амар open minded байх хэрэгтэй юм болов уу гэж байна. Уусаа Та одоо яг аль аль улсуудаар нь орсон байгаа? би одоо яг 2 дугаар курсын 2 дугаар семестр учраас Сан Францискод нэг жил амьдарсан. Сөүлд нэг улирал байсан. Одоо Хайдрабадын улирал дээр байгаа гэсэн. Би дараа жилээс Берлинд Buenos Aires байна. So far, which one do you like the most? Yeah, Тэнгүүд юу гэсэн? really hard question. Зүгээр яг ингээд хот болгон айгүй уурсан. Айгүй өөр culture-тай, айгүй өөр юм I don't know vibe-тай юм уу. Танхимдгаас ингээд годомжинд хахад яг нэг юм t-shirt компьютер I don't know амар techy хүмүүс амар ихтэй. And then I don't know you get this feeling of you always need to be working on something important or something that's I don't know related to technology. Амар vibe амар хавдаг. Тэгээд ихэд хараад байхад I don't know. Тэнгүүтээ энэ болохоор Hyderabad you're gonna get like 6 days, you know. Хүмүүс зүгээр ингээд зүгээр different амар олон ингээд хүмүүс бүр ингээд амар гөлрөн харна. Тиймэрхүү Fortunately, I'm interesting. Хүмүүс айгуух байдаг. Тэснээс was of course just open minded байх хэрэгтэй гэж боддог. Тэснээс нэг бас тийм биш хүмүүс амар их стресстэй байж нэг одоо зүгээр энтгийн годамжаар яхад ингээл амар хэцүү баян зугаа хамт хурж болох гэсэн хүмүүс хүртэл ирнэ тэгэл зүгээр like тиймэрхүү юмнуудад стресстэй байхгүй зүгээр л okay this is the way it is гэдэг айгуу open minded байх нь айгуу чухал юм болоо. Translation амар historical юмуудыг мэдэх гэж юм уу. Тийм мэдээж of course I think that's amazing if you want to do it. I don't really do it. I just yeah. Okay. So far өөрөөсөө хэрэг зардал гаргасан бэ гинэ. Анхныхаа төлөвлөлтүүдийг гаргасан. Тэгээд insurance зарлууд гаргасан. Тэнгүүтээ yeah, go to work study хийдэг. Тэнгүүд манай нөгөө work study because our school is based in San Francisco. San Francisco нэг minimum талангаар олгоддог which is really high. I think it's $20 per hour. Тэнгүүд нэгэсээ таксан хасаад тийм болохоор өдөө like for example in Turkey амьдарч байгаа үед болохоор it's really you can live a comfortable life. Тэгэхээр work and study гэдэг угаасаа хичээл амар ачаалттай хажуугаар дахиад ажил хийх юм байна. Тэгвэл яг гоцсон газраараа гой зугаалаад explore хийгээд явах боломж хэрэг байдаг. Yeah, it really depends on the person honestly. It really depends on that person. Өөрөөр өөрийнхөө ажлуудаа ямар сайн хийлүүд. Би өөрөө Notion, do you guys know Notion? I use Notion. It's a note-taking / planning platform application. Тэгээд энэ дээр зүгээр хамаг юм планлаад, Google Calendar амар сайн ашиглаад тэгээд зүгээр аягүй сайн план хийгээл. Тэгэхээр угаасаа пландаа sticking гэж байхгүй. Тэгээд жоохон нөгөө нэг зэрэгээ дааж чадах юм бол don't get stressed too much. Тэгээд дахин план хийгээл шинэ планууд гаргаад yeah. Яванда. Тэгээд зүгээр заримдаа зүгээр ингээд тиймэрхүү нөгөө хэцүү байхад prioritize хийхэд хэцүү байхад зүгээр яг ингээд okay what do I really want to do you know when I'm in Hyderabad хитэн юм гарчаад тэрнүүгээрээ одоо I don't know with values юм уу гарсан байхад I think decision making becomes easier. Yeah. I'm not doing sales project. I'm just trying to you know live a good healthy happy life. Тэнгүүд би яг ингээд ихнээ нөгөө нэг одоо энэ амар халуун байгаа байхгүй юу 37 8 градус. Тэнгүүд it's just really kind of hard for me to just you know walk around. Тийм болохоор зүгээр ингээд бас өглөө босоод хүртэл амар хэцүү зүгээр. Өглөө ингээд нэг 7 8 цаг үед байхад нарай альбин гарсан зүгээр нэг амар моторлтын байдалтай. Би яг эхний 7 хоногт I was feeling that way and it was just not great. So I signed up for kickboxing and dance classes in the mornings at the local studios. Here яг өглөө өөрөө kind of мэдрээд нэг юм sign up because you have to wake up early in the morning. Өөрөө kind of like incentivize хийгээд тиймэрхүү байдлаар тэгээд хичээнэ. So
yeah, it really depends on the person. So what I also noticed so many people just would never go out, who never leave the residence hall. Юу student club гэдэг гэсэн тиймэрхүү юмнууд байдаг болов минь бол. Student юу гэсэн бэ? Student club organizations Oh, yeah. Тэндхүүнүүд байгаа. Би яг freshman year багтаа consulting club гэж хэдэн хүүхдүүдтэй хамтраад нээжсэн. Тэгээд student initiative гэж явах байхгүй юу? Манай сургууль одоо нэг жоохон хэцүү юм нөгөө нэг cross class холбогдоход жоохон хэцүү байдаг. За тэгэхээр бүгдээрээ ч өөрөө хотуудад байгаа. Дээд ангийнхан маань хэд одоо Buenos Aires та доод ангийнхан хэд San Francisco байгаа. Тэгэхээр you can't really, I don't know, be a part of clubs that have like those people. Тэгэхээр яг ихэд болохоор тэнд яаж яадаг вэ гэхээр яг платформ ашиглаад явдаг. Эсвэл тэгээд ихэд айгүй location based болдог. Яг in person уулзалтууд нь юм бол дандаа яг ангийнхан яхаад дүндэл байна. So the student initiative is really encouraged, and if you want to do something that's not at Minerva yet, you can just always approach those people like student experience team in the city, and always you can make it happen yourself if you don't find anything that you want to do but is not already there. Yeah. Хичээлээ сайн ойлгохгүй хүндрэлтэй зүйлс байдаггүй. Тийм үедээ яадаг вэ гэнэ. I think эхний жил ерөөдөө жоохон хүндрэлтэй байсан. Яа гэхээр I didn't really, I'm not an AH person. I'm not a natural science NS person. But I'm required to take those classes and talk about some like stars or like talk about some, I don't know, things that I'm not really interested in. I'm going to talk to the person here to like, I don't know, you just have to, I guess, see it as an opportunity to be more open-minded and kind of, I don't know. Яг үнэхээр хүндрэлтэй байх юм бол эндээс найзуудаа асууж бол найзтайгаа ярьсан. Эсвэл office hours угаасаа яг бусад их сургуультай адилхан хууль хийдэг. Тэгээ нөгөө платформоор дамжуулаад цагууд нь ингээд сет байдаг. Тухайн цагууд нь яг тухайн анги руугаа ороод профессортойгоо ярилцах боломжтой. Тэгээд хичээлийн сайн ойлгохгүй хам бол тэгэл Google watch some videos and хичээлээ дахиж бас үзэж болох бах та. Yeah, exactly. Class recordings at хийж болно. Тэгмүүд одоо болохоор энэ нь улирал би өөрөө яг I am choosing the courses that I want to take. Тэгээд яг economics, computer science, they are really interesting to me. So хичнээн хэцүү байсан гэсэндээ it's not painful, Yeah. This сурах оноо дэлгэх journey ямар байсан бэ гэнэ. Яг хэл сурах англи хэлийг би яг үнэндээ actively I think a gap year-сэрээ болон 12 дугаар ангидаа яг өөрөө TOEFL gap бэлж SAT бэлж хатаа сурсан гэж боддог. Яг тэгэхээр I'm an A+ student on paper when it comes to English, when it comes to physics, it's just really easy to get good scores, I think, at Mongolian high schools, I feel like. Яг үнэндээ эрүүл мэндийн талаас мөн физикийн талаар нэг question асууад how does it actually work? I'm sorry, I don't know. I can't. So энэ гэрэл яагаад тасцаа ч юм уу эсвэл би ямар хоол яаж ирүүл байх юм I don't really know. So yeah, it's kind of sad. It was kind of the same thing for me when it comes to English. And then I knew, MX you need to have like good TOEFL score and SAT scores. Yeah, I think actively learn here more. I don't know. It was not the easiest journey. So as long as you I don't know, I think you don't have to be perfect in English or in anything, to be honest. You can't. It's impossible to be perfect or to learn
100%. So yeah, if you need to get good scores, you just need to get the good scores. And then I think англи зүгээр ерөөд нь сурах эзэн зөвлөгөө гэх юм бол миний бодлоор зүгээр яг just make it a part of your life. Consume contents in English and yeah, high school яг математик сурдаг хаж гэсэндээ би түүхэлтэй амар сайн байсан. Тэнгүүт англи хэлээр ярих гэхээр заримдаа түүхээр ярьцдаг. Тэснэ түүхэл анх сурч байгаад нөгөө нэг англи өгүүлбэрийн structure ингээд яриад идэг. Тиймээс аахгүй. I don't know. My brain is funny. It's interesting. Taking it. Yeah. So I think зүгээр яг ингээд түүхэл амар хурдан 2 жилийн хугацаанд гээд амар сайжраад би бүр I was fluent and I got like good medals in like international Olympiads and stuff. Гэхдээ яа тийс сайжирсан дээр одоо бодоход зүгээр it was just part of my life. Түүх хүмүүстэй хамт амьдардаг, түүх багш нар хичээл ордог байсан. Тэгээд түүхээр ингээд өдөржин ярихаа угаасаа сайжрах хэрэгтэй. Монголд хэдэн жил сурсан байна? 4 жил сурсан. 10 11 12 онд сурсан. Тэгэхээр зүгээр ингээд түүхэл 2 жилийн хугацаанд ингээд сайжирж байгаа юм бол яагаад англи хэл ингээд сайжирч болох юм бэ? Тэмтэй адилхан зүгээр англи хэлээр янз бүрийн контентууд үзээл угаасаа gap year авч байхдаа дандаа угаасаа ихэнхдээ American flight chaftуудтай хингаад гэдэг асууж like we used to speak in English almost all the time or like most of the time. Тэгээс тайчсандаа хоорондоо барах гэдэг баг тийм. Тэгэх юм бол тэгэл ерөөдөө сайжиртай байх та. Yeah, surround yourself with English. Yeah, зүгээр яг actively тэггүй амар painful process бол байлгаж болохгүй гэж байна. Тэгэхээр зүгээр л яг fun байдлаар сонирхож зүгээр хаа. Can't agree more with that. За өөр зах асуултууд юу байгаа бол TEDx-ийн талаар investment дотор басан түүгээд асуулт хийсэн санагдаж байна. Энийг бас чуу. Yeah. Ослоо ярьчихсан юм уу? No. Хай. Йоо, одоо ингээд та 2 жил gap авсан гэсэн шүү дээ. 2 тий. Яг 2 жил авч байхдаа ингээд нөгөө яг нэг цуг төгссөн хөвтөж үеийнхэн ч ингээд яваад тахлаар нэг тийм хоцорсон шиг санагдчихсан уу? Нэг хоцроод байгаа шүү, үлдээж байгаа шүү. No. The thing is манай high school-ийн ихэнх хүүхдүүд бараг бүгдээрээ шууд Монгол сурч ирсэн. Тэгээ I knew like I don't want to study in Mongolia. So it was almost like I'm doing the thing I want to do. So it didn't really affect me much. The хүмүүстэй найзтайгаа уулзаад гэсэндээ I don't really feel sad or like ингээ хатарчсан юм шиг санагддаггүй яа. Тэгэхээр they also knew that I was like preparing for US college. Yeah. Баярлалаа. Yeah. If your friends хүмүүс high school хүмүүс юм уу like чамд стресстэй байх юм уу like I don't know what's more important, if you want to do it you just need to like believe in yourself and move on, I think. За ер нь бол цаг 30 минут бүрд тэрнийхэн inspiration series дуусгахыг болж байна. Thank you very much for making time for us. Do you have any final suggestions or words to say? Yeah. Далайд юм байна шүү дээ энэ коллеж. Та яд өөрсдөө чи асуулт байна уу? Та шууд асууж. I know I'm not the best communicator. Тэгээ ялангуяа нөгөө нэг өөрөөр хэлтэй газрууд очиад хаар ингээ бүр ярих is hard. Эндмэр ойлгомжгүй юмнууд байсан уу? Тэмхүү юмнууд байсан юм надад асууж болно. Өөр бас нөхөлтэй заавал application process гэлтгүй эндмэрийн юмнууд байх юм бол асууж болно. Татас major тань холбоотой ч юм уу? Яг сургуулаа судлаад сургуулаа судлахад ер нь бол юуг нь хамгийн
сургууль судлахад хамгийн чухал зүйл гэж бодож байна нэрээ. Тийм асуулт байсан санаа. Монгол хүмүүстэй яг үүндээ financial aid is pretty important. Тэгээ financial aid гэж бэлтгэхэд ихэнх сургуулийн хасаатчдаг. Тэнгүүдээ хэрвээ сурах гэж байгаа юмнуудаа жоохон ямар нэг сумаар юм вэ гэдгийг мэдчихэж байгаа бол тэрийгээрээ фильтрддэг. Тэнгүүдээ location I think actually matters, to be honest. Тэгээ яг үүндээ өөрөө research хийж байхад бол okay. Ямар нэгэн сургууль, гайгүй сургуульд очихлаа хамбал I don't really care about the location гэж боддог байсан. Гэхдээ I can see why it's important now. Whenever I talk with my friends, I know one of my friends is actually trying to transfer because he just want to live in a city. Yeah, and when the financial aid they use we don't really have like many opportunities or like colleges that can offer scholarships. Yeah, it might not be the case for everyone. Or I needed financial aid and I wanted to learn something to do with math or economics or computer science. Таны бодлоор Монгол хүүхдүүдийн нэг strength, нэг weakness гэвэл юу байна? I don't know if we can generalize like this. It really depends on the person, but yeah, and it really depends on how you present yourself, I think. If you think something is right, you just gotta be confident enough to, I don't know, persuade others, but also you need to be open-minded enough to accept any like other arguments that also make sense. Yeah. Нэг даваа тал нь бол яг Монгол хүн гэдэг нь юм болоогүй. Амар нөгөө нэг зарим сургуулиуд ялангуяа том сургуулиуд тийм жижигхэн эсвэл нөгөө нэг сургуулиуд нөгөө нэг diversity-гээ хэсгээд бас сонирхолтой газраас apply хийж байгаа хүмүүсд жоохон даваа тал үсгдэг юм шиг байж магадгүй. Тэгээд нэг суул тал нь юм бол I think Монгол хүмүүс or at least my friends group тийм байсан аюу юм humble, so just be confident and somebody not expressing your humble expressing it. Сургууль руу явахаас өмнө заавал хийж үзээрэй гэсэн зүйл байна уу гинэ. So what do you miss the most about Mongolia? Probably to just spend quality time with the people you love and you care about, I think, because eventually was are you going to live abroad, you're not gonna be with them. Just international students Mongolia is far and it's expensive to just go back and forth. So зүгээр байгаа хугацаанд яг хэрэгтэй юмнуудаа хийгээл яг хийж бодож байсан юмнуудаа угаасаа хүн болгонд өөрчлөлт юм байгаа хийгээл гэрийнхэнтэйгээ хай цагийг өнгөрөөгөл найзтайгаа just enjoy yourselves. First get accepted. Thank you, Christine. Thank you so much. Okay. Тэгээд хэрэг та нэрээр apply хийх юм бол яг дараа жилийн өнөөдөр яг application хансгийн өдөр юм шүү дээ. Тэгэхээр I encourage you guys to apply and янз бүрийн асуухнууд ахын бол
feel free to reach out to me on Facebook or on Instagram. Don't expect me to like respond in like, you know, in an hour or two. Yeah, if you don't нэг амар active биш. Тэгээд айгуу нөгөө нэг хэрэг болохоор юм хэрэг болох байдлаар respond хийхэд хин зүгээр ингээд хийхин тулд айгуу ингээд нөгөө нэг podcast-ийг тэгээд юм шиг надад жоохон арай нэг завтай байж чаад зүгээр нэг алхаа явж байхдаа ч юм уу respond хийчмээргүй зүгээр нэг okay what I want to say яхан бол нэгтэй туслах бол гэж бодохын тулд ингээд okay I will take the time, you know, when I'm free or like when I get, you know, yeah, when I'm free гэж бодохоор you actually never get that time. Yeah, I'm practicing it instead. So yeah, хэрвээ хариулт байх юм бол дахиад follow up хийгээд maximum хэд надад бичиж авах шүү. Yeah. Oh, yeah, өөр асуух юм байгаа юу? Or I think миний зүгээр надад тусласан юм in general. Би бас амар нэг стресс үлдээгүй юм гэх юм бол I think I plan my days really well, or I use those like planning or note-taking applications really well, and I recommend using Notion or Trello. Notion хоёр аюу гоё. Би Trello аюу ашигладаг байсан. Одоо Notion руу бүх юм нүүлгдсэн. Яшилтаа NOTION гэдэг бүх чихээ нотуудыг авдаг. Тэнгүүд нөгөө нэг яг embedded юм нөгөө видео өнтер оруулцдаг. Тэр яг ингээд application дээрээ ингээд видео өнтер хандуулж болдог. It's really cool. Тэмхэнүүд нөгөө нэг эндэмөрийн одоо go ч юм уу ерөөдөө зүгээр ингээд өдрөдөө төлөвлөхөөр зүгээр it just makes your life so much easier, and I think makes you feel less stressed, I think. Yeah. Okay, that's. I think we should end our live session here. Thank you so much again. Thank you. I hope it was helpful. Thank you. You were helpful. Then we here. Bye. Монголоор ярьсан чи аягүй гоё байсан. Баярлалаа. Баярлалаа.